Сайн байцгаана уу? Өнөөдөр Монгол хээг хэрхэн зурдаг талаар хичээл оруулах гэж байна. За тэгэхээр маш олон хүмүүс яг энэ Өлзий хээ, Түмэн наст хээ гэл энэ Монгол хээнүүдийг яаж Illustrator дээр зурах вэ гэсэн ийм асуултууд ирсэн. Тийм учраас энэ удаадаа яг анхан шатны хэрэглэгчдэд зориулаад маш амархан аргаар энэ Өлзий хээг зурах тийм хичээл оруулж байна. За юуны түрүүнд яг дөөрөж зурахыг програм дээр ингээд оруулаад ирсэн байх хэрэгтэй. За энэ бол нөгөө зүгээр JPG зураг байгаа. Тийм учраас маш чанар нь муу одоо ингээд харагдаж байна. За тэгээ зургаа цаасан дээрээ байрлуулчаад layer төгчжээ. Ингээд төгчж байна. За тэгээ шинэ layer нэгээд улаан layer дээр хийгээд үзье. За ер нь бол хээг ийм зурах маш олон төрлийн арга замууд бол байгаа. Pen tool-ээр зурж болно, дүрснүүдээр зурж болно. Тэгээд бас өөр зөндөө аргууд байгаа. Одоо бол хэдүүлээ хамгийн анхан шатны амархан үйлдэлтэй ойлгох гэдэг нь хэд амархан хийхт ч гэсэн амархан нар хийх гэж байгаа учраас зүгээр дүрсээр зураад үзье. За дүрснийхээ өнгөийг гинжээс нэг ялгархаар өөр өнгөөр иймэрхүү өнгөөр тавьжгаад дараа нь бол дүрсний өнгөө өөрчилчих болох учраас тэр хамаагүй. За Retangle дөрвөлжин дүрсээ авчгаад за эндээс нэг ингээд урт дүрс татчихъя. За ингээд. За тэгээд сум авчгаад хар сум авчгаад алтаа дараад хажууд шин зөөгөөд за энд ингээд тавьчихна. Дахиад алтаа дараа зөөгөөд энд тавьчихна. За энэ дүрсээ дахиад хуулбарлаад эргүүлчихье. Rotate гэд. Окей. За ингээд зурчиж байна. За энэ дүрсээ дахиад хажууд нь хуулбарлая. Тэгээд энэ дүрсээ хэвтүүлээд за энд уртаар нь ингээд тавьчихна. За дахиад алтаа дарж доош нь зөөгөөд жоохон дэвшлүүлж. За дахиад энд нэг хуулбарлаа тавьчихъя. За ингээд тавьчихъя. За дахиад энэ дүрсээ хуулбарлаж аваад арай богинохон болгоод за энд тавина. Энд үл яг хоёр өнцгөл ерөнхийдөө дээс доош бол таарч хончхол урт богино нь бол хамаагүй. Энэ урт богино нь бол за энд дахиад тавьчих. За тэгээд дээд талд дахиад хоёрыг тавина. Хаалтаа дараа зөөгөөд за энийг бас зөөгөөд за одоо дан босоонуудын тавина. Тэгээд тэгш тавиад за ер нь ингээд яг тавихаар нэг өдөр ягаан туслах шугамнууд ч гараад яг ижил хэмжээтэй хийж гинэ үгүй юу гэдэг чинь өөртөө өөрсдөө хэлээд өгнө. За энийг жоон дэш шинэ гүйцээч. За ингээд дүрснүүдээ ерөнхийдөө зурчлаа. За одоо яг Өлзий хээ шиг хэлбэртэй болгох үйл ажиллагаанд орно. За бүгднгийн сонгож аваад энэ хажуу талд нь гараад тавьчих. Тэгжээд яг энэний хаана хаагаараа наа цагаараа орсон байна үүдийг харж агаад. За энэчээс shape builder түүлээ аваад shape builder гэдэг үйл байгаа. Тэр түүлээ авч аваад за энэ дээд хэсэг маань болохоор ингээд за энэ хүртэл явсан байна. За энэ маань болохоор ингэж яваад ийм байна. За миний энд ингээд тэмдэглэснүүд маань бол дандаа нөгөө энэ голдхон зурааснууд ингээд арилаад яг ийм бүтэн дүрс болоод явж байгаа. Энэ shape builder аваад хийж байгаа тохиолдолд за энэ ийшээ юм байна. Энэ маань болохоор ингээд ийм юм байна. За энэ голынх нь болохоор ийм юм байна. За энэ болохоор биш энэ ч болохоор ингэж юм байна. Тэгээд эндээс ингээд ийм юм байна. За энэ маань болохоор энийхэн дээгүүр гарсан. За ийм юм байна. Энийг ингээд за ингээд ерөнхийдөө Өлзий хийний маань дүрс ингээд гарчиж байна.
За одоо энэ дээр жоохон хүрээ өгөөд өөрчлөөд үзье. За хүрээ өгөхөөр иймэрхүү харагдаж байна. За тэгээд хүрээ өгөхөөр ийм харагдаж байгаа ч гэсэн энд нэг энэ бас зураас нь энэ дутуу харагдаж байна тийм ээ. Энэ дээр бас энэ зураас нь дутуу харагдаж байна. Энийг болохоор энэчээсээ pen tool аваад авчаад энэ өнцгөөс холбоод энтэй нь холбоод өгөх хэрэгтэй. За энд бас холбочихно. Tool аваад дээр дараад шинэ холбоод өгчнө. За ингээд манай өлзийх юм маань яг одоо ингээд зөв харагдаад болчихж байна. За энийг эргүүлээд босгочихъя. За ингээд ер нь бол өлзийхийг бол иймэрхүү аргаар зурч байна. Ер нь бусад тэнүүдийг ч гэсэн ингээд яг юм дүрсээ ашиглаад ингээд зурчиж болно. Маш амархан. За тэгээд эднээсээ энэ булангуудын өөрчлөөд бас одоо энэ шиг юм дугуй хэлбэртэйгээр энэ төр зурж болно. Алхан хээ энтрүүд дээрөөсөө бүгд ерөнхийдөө ижилхэн нэг иймэрхүү зарчмуудаар ингээд зураад өөрсдөө та нараа ингээд туршаад үзээрэй. За дараагийн хичээл оролтол тур баяртай.